Джек, сайн бацгаано. Өнөөдөр та бүхэндээ зориулж миний ярих кино бол 2011 оны 9-р сарын 6-нд нээлттэй хийжсэн Real Steel хэмээх science fiction sports film байна. Гол дүрүүдэд Wolverine, Ant-Man-ы хайртай эмэгтэй, тэгээд бас Ахмад Америкийн хойд дүрээр тодорсон Anthony Mackie нар тогсон байна. Тухайн үедээ 110 саяар бүтэж 310 сая долларын ашиг олсон байна. IMDb дээр 10-аас 7.1 үнэлгээтэй. Монгол хэл дээр хаанаас үзхийг нь би сайн мэдэхгүй байна. Тиймээс самаа амгаад дэлдэв бусын хаанаас үзхүү гэсэн коммент бичлгүүгээр хараалцсан кино тайлбараа хамтдаа зүгээр л эхлүүлцгээе. Ирээдүйд бидний мэдэх боксинг тэмцээн хүмүүсийн сонирхлыг аль хэдийнэн татгаан байж бүр ор сургүй алга болсон байдаг. Үүний оронд үзэгчид илүү их хүчирхийлэлтэй хүмүүсээр өдөртүүлсэн роботын тулааныг шимтэн үздэг болсон байна. Энэ бол манай гол дүрийн Баатар тэтгүртэй гарсан боксч Чарли. Тэр орон даяар хэсч роботын тулаануудад оролцдог. Сүүлийн үед манай хүн хийсэн тулаан болгондоо ялагдаж роботоо олон удаа засварлахын тулд эн тэндээс баахан зээл авч ерөнхийдөө санхүүгийн хөвд дампуурчихсан. Чарли одоо бухын тулаанд оролцохоор явж байна. Рики гээд энэ нөхөр түүний хуучны танил бөгөөд энэ залуугийн хамгийн догшин бухны эсрэг Чарлийн робот зогсон. Тэдний бооцоо $20,000. Тулаан эхлээд манай залуугийн робот ялж байна. Чарли үнэндээ баярлаж эргэн тойрныхоо хүмүүстэй ангалзаж байгаа догширсан бухын дайралтыг анзааралгүй өнгөрөөч. Ингэснээр бух түүний роботын хөлийг дасна. Манай залууч Сандарч хөөе Рики тулаанаа зогсооё гэх боловч үзэгчдэд энэ үйл явдал ихээр таалагдаж байгаа учраас ямар ч боломжгүй гэж түүнд хариулт. Чарли бооцоонд өгөх мөнгөгүй учраас нууцаар зүгтэх гэж байна. Гэтэл түүний араас хоёр сэжигтэн нөхөр гүйжрэх бөгөөд манай хүнч тэднийг Рикигийн хүмүүс мөнгөө нэхэж байна гэж удаад нэгийг нь шууд л зохиод авдаг. Үнэ хэрэгтээ Рикид ямар ч хамааралгүй шүүхээс явж байгаа хүмүүс. Хууч ихнэр нь насварсныг дуулгаад 11 настай Макс гэдэг хүүчин удахгүй асрамжийн газарт очих гэж байгаа шүү гэж хэлдэг. Чарли ихнэрээсээ салаад 10 жил болж байгаа учраас тэр хүүхэдтэй ер нь бол хайр бүр тоодогч. За ингээм манай хүн шүүхтэр асран хамгаалагч асан татгалцаар ирсэн байна. Тэр тэнд ихнэрийн баян нөхөртэй ихчтэй таардаг. Нөгөөдүүл нь тэрний хүүг өргөж авах гэж байгааг дуулаад боломжийг ашиглан жаахан навширч байгаад асран хамгаалагчийнхаа эрхийг 100 мянган доллараар тэдэн зарчих. Тэрээс нь манай хүн 50 мянган доллараар өргөж авсан аавч хоёр нь Италид амарч байх хооронд төрсэн хүүгээ бүтэн зуны турш харахаар тохиролцдог. Олсон мөнгөөрөө Чарли Noisy Boy хэмээх хамгийн шилдэг тулаанч роботуудын нэгийг худалдаж авна. Энэ эмэгтэйг Бейли гэдэг. Тэр бараг л Чарлигийн найз охин тэгээд бас дээрэс нь робот засварчин. Чарли гаднаас орж ирэхэд Бейли түнд уурлаж маш их өртөө байж үнтэй робот авлаа хэмээн зэмлэж байна. Энэ үеэр Чарлигийн хадам ихч хурж ирээд хүүг үлдээчгээд амралтандаа яв. Макс аавыгаа хараад шууд л уурлаж чи намайг зарцсан юм уу те? Тэгвэл авсан мөнгөнийхөө талыг нь өгч тэгээд хоёлаа зам замаа хөөцгөөё гэж хэлдэг. Чарли харин түүний өөдгөртэй энэ яриаг сонсолгүй эргэж харан шинэ робот руугаа яран алхав. Noisy Boy бол тулаанч роботууд дундаа алдартай, дуу хоолойгоор удирдах болдог ховор пүнктстэй робот. Чарли түүнийг асааж баруун зүүн хүүх гэж хэлдэл Noisy Boy хөдөлдөггүй. Тэдэнд авдэрх юм авчижгээ удирдлага ширээрүү шидтэл Макс түүнийг шүүрч аваад Японаар ярьж эхлэхэд робот командыг нь биелүүлж эхэлдэг. Үүний дараа Бейли түүний хэлийг солино. Орой болох Чарли шинэ авсан роботон туршиж үзэхээр гудамжны мөрийтэй тулаанчид дээр очино. Өөртөө дэндүү итгэлтэй байгаа учраас манай залуу шууд тентхэн ялагдашгүй авраг Майдасыг тулаан дуудна. Макс энэ дээр ааваасаа илүү ухаалаг байж зүгээр халаалт маягаар тулаан хийгээч гэж хэлдэг ч Саксуу Чарли түүнийг юм чинээ тоолохгүй алаад өгнөөл гэд орилоод үүд. Тулаан эхлэхэд Noisy Boy хэд хэдэн хүчтэй цохилтыг амжилттай хийснээр үзэгчд түүний талд орно. Чарлиж роботоогоо ярьж тулааны санаачлагыг бүрэн гартаа авч Майдисыг ялчглаа гэж бодсон байж итэл өрсөлдөгч нь үнэхээр дурслагтай тамирчин учраас ядах юмгүй камбэк хийж манай хүний дээр гараад нүдэж эхлэв. Дилдэж байгаадаа харамсаж Чарли гарын явлагыг нь уншаагүйдээ харамсаж тулааны дундуур ном гаргаж ирснээ унших гэж шаадагч энэ нь нөхцөл байдлыг улам дордуулснаар шинэ робот төрсэн аавхуу хоёр алсын удирдлагын бариад гэрлүүгэн буцаар болт. Хатран ажиллагч One Expert. Та бүхэн бичлэгний дор байрлах линкээр ороод бүртгүүлэх хэсэгт даран амар гэсэн миний нэрийг промо код хэсэгт хийж бүртгүүлвэл анхны депозитондоо 100% бонус авах боломжтой. Промо кодгүй бүртгүүлэхэд 410,000 төгрөний бонус авдаг бол миний нэрийг хийснээр хэдэн төгрөгч хийсэн түүнийг бонус нь авнаа гэсэн. За ингээд бүгдээрээ кинод орцгоё. Арих замда манай хоёр эвдэрхий роботон засахын тулд сэлбэг олохоор хогийн цэг дээр очино. Макс хогийн дундаас юм харах гэж байгаа санамсаргүй доош унан хавцлаас нисэж үхтгийн даваан дээр газраас сухсан роботын гар түүний амийг авардаг. Энэ явдлын дараа Чарли анхудаагаан хүүгийнхээ өмнөөс үхтлээж түүнийг чанга тавирна.
Нөгөө гарыг хөөгөөд үзтэл цаанад бүтэн робот байж таардаг. Хүү ааваасаа түүнийг аваад явъя л дээ гэж гудаг Чарли хогч ирлээ гэж зөвшөөрдөггүй. Макс шүнжэнгөө шороо малтсны эцэст хүссэн зүйлээ авсан байна. Чарли зааланд эргэж ирээд Бэйлид үхтлээ загнуулна. Цоо шин робот авч авчаа буцаагаа дэвлүүлчих болохгүй юм болгоцсон байхыг. Би ер нь болилоо гэтэл хамгийн сүүлчийн удаа надад туслаад Макси авчирсан роботыг нэг хараад үзээчээ гэж гуйдаг. Гэтэл нөгөөх нь дээр үе хийцтэй тулаанч робот биш бэлтгэл хийхэд зориулагдсан спаринг робот байж таардаг. Ингээвгээр тайлбарлуул зүгээр зохиолоо зогсчихэд Мишокл гэсэн. Тэр дайралт хийж чадахгүй зохилт сайн даадаг. Бэйли түүнийг судлаж байгаад хүний хөдөлгөөнийг давтах функцтэй юм байна гэдгийг олж мэднэ. Үүний дараа Макс роботоо цэвэрлэж байгаа цээжин дээр нь бичээстэй байгаа атом гэсэн нэрийг олж хардаг. Дараа нь аавдаа хандаж би роботоо тултуулж үзмээр байна гэж хэлнэ. Шүн болж бүхэн амарч байхад мана жал роботоо дагуулчихсан хотор зугаалж түүнийг өдөртөж ерөнхийдөө л ойр дотн танилцаж байдаг. Өглөө болоход Макс зааланд орж ирнэ. Тэгээд аавынхаа тухай асууж түүний тамирчны карьерийг Бэйлигээр яриулдаг. Бүсгүй түүнд аав чинь бол төрмөл тулаанч. Тэр хизээж бууж өгч байгаагүй гэж хэлдэг. Орон аав хүү хоёр Атланта руу яв. Тэнд Чарли Ахмад Америкт таарч шин робот авах гэсэн чинь хэдэн төгрөг дутчихлаа. Боломж ойл хөшөө мөнгө зээлээч гэхэд өнөөх нь мэдээж байхгүй гэж хариулдаг. Энэ үеэр Макс хүнд ч ялагдашгүй дэлхийн авраг Зевс болон түүний зохион бүтээгчийг хараад зогсож байна. Тэр ярьслаг өгч байгаа бүгд Зевстэй тулсан ямарч робот рингэн дээрээс бүтэн буудаггүй гэж ярин зогсоно. Мөнгө ол чадахгүйгээр хүлэн зөвшөөрсөн Чарли ямарч сонголтгүйгээр ойлгож хүүгийнхээ роботыг мөрийдөө тулдуулахар болно. Үүнийг сонсоод Макс баярласандаа шинжэнгөө роботтойгоо бэлтгэл хийж түүнийг бүр програмчлаад амжсан байдаг. Чарли хүүгийнхээ роботод ямар ч шанс байхгүй гэдгийг дотроо мэдж байгаа ч түүний шаргуу зан чанарыг хараад амнаасаа ямар ч муу үг унгаж чаддаггүй. Ингээ манай хоёр том машинаа унаад тулаан болох газарт ирсэн байна. Макс ямар ч мөнгөгүй учраас энэ тулаанд ялагдвал роботоо тэндүүлдэг. Хэрвээ нэг раунд тэс чадвал $1,000 хожихоор тохиролцдог. Зодон эхлээд латом туршлахгүй Максас болоод өрсөлдөгчдөн нүдүүлээд эхэлдэг. Чарли хажуунаас нь түн зөвлөгөө өгдөгч залуу мастер өөрөө ухраа олно гэж аавынхаа амыг таглав. Эхний үе дуусахад 20 секунд дутуу байтал нөгөө робот атомыг сугандаа хавчулж агаад үклийн цохилтоо хийдэг. За ялагчлаа гэе бодоо байж тал атом газраас босч ирснээр эхний раунд дуустал. $1,000 алдсан рок залуу дахиад нэг раунд үзье. Хэрвээ ялагдвал 2K өгье гэж хэлнэ. Чарли үүнийг сонсоод одоо болно. 1,000 аваад явъя гэх боловч ялна гэдэгтээ итгэлтэй байгаа Макс түүний энэ саналыг хүлээж авдаг. 2-р раундын эхэнд Макс отож жагаад ганц цохилт хийдэх нь нөгөө баатарын 7 дооноч өдөртлөн системийг нь гэмтээснээр $2,000 өөрсдийн болгоно. Маргааш өдөр болоход манай жижигхэн залуу Noisy Boys үлдсэн дуу хоолойгоор өдөртөх системийг атомд суйрлуулна. Тэгээд аавыгаа миний роботод боксинг техникүүдээс нь заагаад өгөөч гэж гуйдагч нөгөөтх нь мэдээж үгүй гэж хариулна. Чи үүнийхээ оронд тулаан болохын өмнө бүжиглэж үзэгчдийг хөгжөөсөн дээр шүү гэж түн зөвлөн. Гэтэл Макс би зөвшөөрч. Харин та бокс заагаад өгч гэж хэлснээр манай хоёр тохиролцоон төрнө. Өглөөнөөс орой болтол Чарли атомтай бэлтгэл хийнэ. Макс харин тулаан болгоны өмнө роботтойго бүжиглдэг болсон байна. Бүжигчин робот өдөр их тусам сайжирч тулаан болгондоо яссаар алдартай болж мэдээгээр хүртэл гардаг. Энэ тентхийн хотуудаар дамжиж бүх ялалтыг атом өөр юм болгож явах оронд аав хүү хоёр ч гэсэн хоорондоо нилээд дотнцоод авдаг. Нэр алдрынхаа ачаар манай хоёр жил болгон зохион байгуулагддаг аваргуудын тулаанд оролцохоор өргөдөн. Том тулаанд бэлдэж атмыг янзалж байтал Зевсийн зохион бүтээгч та нарыг үрч байна гэд нэг хүн хүрээд ирдэг. Хүүхэн тэдэн Зевс спаринг хийх робот хэрэгтэй байгаа юм. $200,000 атмыг худалдаж авъя гэж хэлнэ. Чарли шууд л үнийг сонсоод зөвшөөрөх боловч Макс тэндээс гараад гүйчихдэг. Тэр үүдэ ханда чи үтэрэ робот энд хамгийн хүчгүй шүү дээ гэж хэлдэгч Макс үгүй. Тэр бол онцгой гэж хариулдаг. Цагийн дараа манай хоёрын ээлж тулаан эхлэж байна. Энэ удаагийн өрсөлдөгч нь хахир ширүүн гэдгээр алдартай хиндэж хизээч өршөөл үзүүлж байгаагүй хоёр толготой робот байна. Макс ари рингэн дээр юу ч болоогүй юм шиг алдарт бүжгэн бүжгэлсээр гарч ирдэг. Нэгдүгээр раунд эхлэхэд хоёр толгоот манай роботод ямарч хариу цохилт хийх зайвгүйгээр довтлож эхлэнэ. Энэ хооронд Чарли өрсөлдөгчийнхөө сул талыг олж харан түүнийг хоолоогоор нь өдөртөж эхний цохилтоо жинтээхэн хийгээд авдаг. Үүний ардаас үргэлжлүүлэн довтлосоор эхний раундад багтаан хоёр толгоотыг дуусгаж чаддаг. Энэ үйл явдлыг хинч төсөөлөггүй байсан нь ойлгомжтой. Ялагчийг зарлаж явах орн Макс рингэн дээр гарч ирээд Зевсийг зохион бүтээсэн хоёр надад их хэмжээний мөнгө амласан. Гэхдээ би тэдэнд энэ нь алдаа байсан гэдгийг харуулна гэж хэлээд Зевсийг дараачийн хийх тулаандаа дууддаг. Үүний дараа манай хоёр өөрсдийн болгосон шагналын мөнгөө аваад ачааны машин дээрээ хурж ирдэг. Гэтэл Рики тэнд хүмүүстэйгээ ирчихсэн Чарли хүлээгээ зогсож байна. Тэр түнд өглөө авсан өрийг нь сануулад Чарлиг үхтэлэн балбаад хожлын мөнгөийг нь аваа зайлаад өгдөг.
Хэдэн сарын хугацаанд аав хүү хоёр нилээд дотносон байна. Гэвчээ цааш та хамт байвал энэ байдлаараа Макст юу ч тохиолдож магадгүй учраас Чарли түүнийг хууль ёсны асран хамгаалагч дээр нь үргэж өгөхөөр шийдэн. Хүүч хөөрх юм нүдэндээ дүүрэн нулимстай ааваасаа битгий ингээчээ гэж гуйх боловч Чарли би чиний амьдралаар дэнчин тавьж чадахгүй гэж хариулдаг. Ингээд хүүгээ хүлээлгэж өгчөөд нөгөө асран хамгаалагч шилжүүлсэн тал мөнгө авах уу гэхт нь үгүй гэж татгалзаад тэндээс явна. Гэрлүүгээ харих замдаа Чарли хүүтэйгэн өнгөрүүлсэн сайхан бүчүүдэн дурсан сандаг. Бейлиж түүнд хүүгэн эргүүлээд авчир. Өнгөрсөнд хийсэн алдаагаа одоо цасгад оройтойгүй байна шүү гэж санал. Үүнийг сонсож Чарли хүү дээрэн очиж өнгөрсөн цаг хугацаанд дэргэч нь байгаагүй дуучлаар гэж хэлээд дахиж нэг боломж олгооч хэмээн гуйдаг. Тэгээ нөгөө Зевсийг зохион бүтээсэн хоёр тулааны дуудлагыг хүлээж авсан. Удахгүй Атом Зевс хоёрын тулаан болно гэж хэлдэг. Хэсэг хугацааны дараа Чарли Макс Атом 3 тэнцсэн болох газарт ирсэн байна. Хэс тэдний ялтанд итгэхгүй байгаа бөгөөд нөгөө Рик гэж бүр манаа залуусыг 2 дугаар раунд хүртэл дэсч чадахгүй гэдэг дээр 100 сая доллар боцоонд тавьчихдаг. Тулаан мэдээж хүнд эхлэх нь ойлгомжтой. Эхний секундээс авахуулаад Зевс манаа баатарыг шууд нокаутанд оруулдаг. Атом тэр дорон босоод ирдэгч Зевсийн хүнд цохилтууд ар араасаа ирсээр байна. Бүгд л түүнийг ялагчлаа гэж бодож исэн чи хинээж төсөөлөгөө байдлаар манаа робот анхны цохилтоо хийдэг. Атом цохилт гаргаж өрсөлдөгчөө зодож шалдаггүй ч ямар ч байсан эхний раундыг даваад гар. Рикич мөнгө алдсна мэдээ зүгтэх гэж оролдох боловч нөгөөдүүл нь аль хэдийнэ хүлээгээд зогсож байдаг. Үүний дараа тулаан үргэлжилж Атомч баатарлагаар 2 дугаар раунд. Дараа нь бүр 3 дугаар раундыгч тавдаг. 4 дугаар раунд дээр Зевс манай баатар дээр бүх хүчээ гарган хүчтэй дайралтуудыг хийж нөгөө хоолоогоор өдөрдөх системийг нь гэмтээчихдэг. Сүүлчийн раунд эхлэхэд Макс аавда хандаж та энудад Атомыг хөдөлгөөнөөр өдөрдөөд үзээ гэж хэл. Тулаан эхлэхэд Чарли зодтолдохгүй зохиулаад л зогсоод байдаг. Макс ч санаан зовж хитрхи их зохиулж байна шүү. Тэгэтэл Чарли хүлээж бай гэдэл хамгаалаад байна. Санаа нь бол өрсөлдөгчийнхөө энерги барж байгаа юм байна л дээ. Хэсэг хугацааны дараа Зевсийн бүх зүйл улааж системүүд нь ачааллаа даахаа болоод эхэлдэг. Элмочиг л хүлээж авсан Атом дайралтын горимдоо шилжиж ар араас нь хөнгөн зохилтуудыг угсруулсаар ялагдчихгүй хэмээх аим шиг Зевсийг нокаутанд оруулж чаддаг. Үзэгчд ойрлоостой. Үүний дараа Зевс сүүлчийн хүчин шавхан байж босож ирнэ. Чарли харин түүнийг энэ цаг мөчтөл дуусгах хэрэгтэй гэдгийг хинээрч хэлүүлдэггүй мэдэж байгаа учраас зогсолтгүй ажиллаж гарддаг. Зевс бүрэн устгагдах аюулаас хонх дуугарч цаг дууснаар аврагдана. Тэнд байсан хүмүүс ч ойрлож Атомын нэрийг заа даяараа нэгэн зэрэг дуудацгаадаг. Тэмцээний дүн гарахад Зевс оноогоор ялагч болсон байна. Хүмүүс тэднийг эсэргүүцэж шүглдэж ойрлолдож эхэлдэг. Зевсийн зохион бүтээгчд харин ичихгүй аврагын бүсийн хадгалаад рингэн дээрээс бууцгаана. Макс энэ үед яасан гэдгээ мэдэж байгаа учраас нүүр төрөн инээмсэглчихсэн үнэхээр сэтгэл хангалуун зогсож байдаг. Хүмүүс ч Атомд ард түмний авраг хэмээх цолыг хүртэв. Энэ бүхний дараа Чарли хүүгэн чангаар тэрж хайртай шүү. Аавн чамаараа бахархаж байна гэж хэлдэг. Зак энд түрээд энэ удаагийн кино тайлбар дуусч байна. Бичлэг таалагдсан бол лайк дарж subscribe хийгээрэй. Дараа уулзтлаа. Түр баяртай.